Өглөөний мэдрэгийн үзэгчдээ өглөөний мэд бол Улаанбаатар хөтөлбөртэйгээ хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр маань үргэлжлээд кофе юу цай юу болонгаараа хүрч байна. Ингээд өнөөдрийн маань зочноор Хос Ван Симбрүү эмнэлгийн ерөнхий эмч, клиникийн профессор Бачаргал эмч маань студид маань өргөдөн ирээд байна. Ингээд танд энэ сайхан өглөөний мэндийг төгшүүлье. Баярлалаа. Бүгдээрэнд нэн сайхан өглөөний мэнд төргийа. Амралтын өдрийн мэнд төргийа. За тэгэхээр хоёлаа ярилцлагаасаа өмнө Хос Ван Симбрүү эмнэлэг маань яг ямар чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг эмнэлэг вэ те? Уламжлалт уу, Европ эмчилгээ хосолдог уу те? Энэ талаар бас хоёлаа ярилцъя гэж бодож байна. За тэгье. За манай Хос Ван Симбрүү эмнэлэг маань 2001 онд байгуулагдсан. За байгуулагдсан цагаас хойш одоо ард түмэндээ уламжлалт болон дотор мэдрэлийн нөхөн сэргээх өшөөмөн хоол эмчилгээний чиглэлээр ингээд үйл ажиллагаа доктортой явуулаад 21 жил болж байна. За бидний одоо эмнэлгийн маань нэг гол онцлог бол саний ингээд хосолсон ангаах ухаанаар эмчилдэг байгаа. За тэгэхээр энэ ангаах ухаанаар эмчилхийн тулд бид нар яадаг вэ гэхээр тухайн хүний биеийг оншилдаг байгаа. За уламжлалт талаасаа бол 5 янзын одоо гүнзгийрүүлсэн аппаратаар үздэг байгаа. Европ талаасаа бол цус шээс, биохими шинжилгээ, за МРА компьютер тийм ээ шаардлагатай шинжилгээнүүдийг хийлгэх нь. Тэгээд тухайн хүнийхээ оншиг яг бүрэн сайн тогтоосныхаа дараа уламжлалт Европ эмчилгээгээ хослуулъя гэдэг. За уламжлалт оншилгоо бол одоо бид нар мэднэ олон зуундны туршид буюу одоо сүүлийн одоо 5000 жилийн туршид өгчж байгаа. За бидний одоо өвлөгдөж ирсэн өв соёл, агуу их өв соёл, эрүүл байх, өөрийгөө эрүүл байлгах, ойр хавьтай байгаа хүмүүстэй эрүүл байхад нь туслах, за мөн одоо байгаль дэлхийтэйгээ зохицон амьдрах тийм ээ, энэ бүх арга аргачлалыг одоо ингээд шинжлэх ухаанаар төвшөнд боловсруулсан ийм ангаах ухаан байгаа. За тэгээ өөр ингэсэн онл арга зүйтэй, эмчилгээний арга техниктэй ийм ангаах ухаан л да. Тэгэхэд энэ ангаах ухаан маань улам одоо боловсронгуй болон хөгжөөд эсийн төвшөнд бүр энерги мэдээллийн төвшөнд оншилдаг юм оншилгооны наривчлсан аргуудыг одоо сүүлүүд гаргаж ирсэн байгаа. За тэгэхээр тэр аргуудаас бид нэг ингээд сүүлийн 20 гаруй жил Монголдо нэвтрүүлж байна. За хамгийн түрүүнд бол нүдний солон бүрхчин оншилгоо гэдэг оншилгоог нэвтрүүлсэн. За өөрөөр хэлбэл ингээд нүдийн дурандал тухайн хүний биед байгаа бүх өвчнүүдийг мэднэ. Өөрөөр хэлбэл ингээд суцсыг барайл тухайн хүний биед байгаа өвчнүүдийг мэддэгтэй адилхан нүдний солон бүрхчгээр оншилдаг оншилгоо. За тэгэхээр энэ оншилгооны аргаар одоо 2001 онд оюуны өмчийн патент аваад за бид нар энийг одоо шинжлэх ухааны үндэстэй Монголдо нэвтрүүлээд тийм ээ. За одоогор бол 80,000 гаруй үйлчлүүлэгчтэй одоо үйлчлэгээ үзүүлсэн байдаг. Тийм. Тэгээд яг уу энэ маань бид нар ингээд альва өвчний ихэнх хувь нь буюу 80-90% нь далд явцтай явдаг л да. Тэгэхээр тэр үеийн манай энэ нүдний солон бүрхчин оншилгоо оншилж чаддсан байгаа. Тэгэхээр тэрийгээр ингээд оншлоод бид нар ингээд ийм өвчин үүсэх гэж байна гэхэд тэгэхэд тэр үед ойлгоогүй хүмүүс те дараа нөгөө яг тийм байсан байх гин. Одоо тэгээд яг уу ерөнхийдөө нөгөө бүр үр дүнгийн оншилгооны ач холбогдлыг ойлгодог болсон учраас хүмүүс маань энэ оншилгоонд маш их дуртай те. Тийм, тэгээд толгой оройноос ер нь хөлөө бол хүртэл бүх эрхтэн системийг одоо ингээд алган дээр тавьсан юм шиг харж чаддаг. Ийм гоё оншилгооны арга байгаа. За, хоёрдугаар оншилгооны арга нь бол амьд цусны чанарын шинжилгээ гэж байгаа. За, альва юмыг тооны болон чанарын аргаар шинжилдэг. За, тооны аргаар улаан эс хэд байна, цагаан эс хэд байна гэж тоолохоор цусны ерөнхий шинжилгээ буюу Европ талын шинжилгээ болчих жоо, тийм ээ. Манай оншилгооны арга нь болохоор улаан эсүүд нь нэг нэгээрээ эд эрэгтэндээ хүчил төрөгчөө хангаж өгч үйл ажиллагааг үздэг байхгүй. Цагаан эсүүд нь хэр одоо дархлааны эс цагаан эс буюу дархлааны эс нь хэр одоо үйл ажиллагаа тий явуулж гинэ. Тий одоо тэр макрофаг буюу дархлааны эсүүд биед орж ирсэн нян шимэгч мөөгөнцөр тий цаашлаад вирусыг одоо хэр устгаж залгиж гинэ. Энийг харилцсан илүү тий. Одоо тэгэхээр ингээд нэг нь болохоор тооны арга, нэг нь болохоор чанарын арга гэсэн үг. Тий. Тэгэхээр за. Тэгэхээр мэдээж Хос Ван Симбрүү эмнэлэг бол за уламжлалт эмчилгээг Европ талын эмчилгээтэй хослуулад хийдэг гэхлээр бас их сонирхолтой гоё санагдаж байна л да тий. Яг зөвхөн нэг талыг баримталж очиж эмчлүүлэхгүйгээр хүний биед яг энэ хоёр эмчилгээ хоёулаа хэрэгтэй байх юм бол зөвхөн Хос Ван Симбрүү эмнэлэг дээр очивол бас шууд хилэгчих боломжтой юм байна гэдгийг тань яранаас бас сонслоо. Тийм тэгэхээр чин одоо манайхын гэтгэлдээ би бол өөрөө үйлчлүүлэгч нарт бас хэлдэм. За та нар минь одоо ингээд барай сайхан хийлгэе гэхэд барайг нь хийдэг газар очичоор тарай өрөслийн эсрэгэмчлэгийг нь хийж өгөхгүй тийм ээ дотор эмчилгээ хийж өгөхгүй. Дотор мэдрэл дотор эмчилгээ хийлгэж яа гэхэд мэдрэлийн эмчилгээ маань бас очирч гээд байдаг тийм ээ. За дээр нөхөн сэргийг одоо аппаратууд тийм ээ. За тав дагарт нь бол хоол эмчилгээ тийм ээ бясалгал одоо эмчилгээ энэ маань бол бас
амралт эмчилгээ. Энэ таван эмчилгээг одоо нэг хэвтэх зардал мөнгөөрөө манад одоо ингэ хэвтээд нэг цаг хугацаагаараа ийм гоё таван эмчилгээ зэрэг авдгаар бас онцлог байгаа юм. Тийм байна. Тэгээ энэ сайхан таван эмчилгээ хийхин тулд энэ нөгөө аншлагаагаа бүтэн хийдэг байхгүй юм чинь. Тэгэхээр одоо эхний хоёр аншлагаа юм чинь сайн ярьсан. За 3 дугаар аншлагын дээр болохоор одоо биеийн бүтцийг үздэг одоо аппаратууд байгаа. За тэргээр бол тухайн хүний булчингийн мас нь ямар байна, гадар дотор өөх нь ямар байна, биологийн нас нь ямар байна, тийм ээ. За усны хэмжээ хэм бай, хід байна, кальци хэмжээ хід байна гэж гаргаж ирдэг. За энэ нас их өндөр ач холбогдолтой. Иннээсээ цаашаа бол амьдралын хэв маягаа өөрөө одоо ямар байдлаар зохион байгуулах уу, тийм ээ. Тэрэн дээр эмчтэйгээ одоо тулж ажиллаж одоо өөртөө тохирсон дэглэм юм боловсруулж авдیں۔ Тийм. За дөрөвдүгт нь болохоор эхо онцлогоо хийж өгдөг манайх. За хэвлийн үндийн эхогоо хардаг, тийм ээ. Таван цул эргтнүүдэ харна, тийм ээ. Ер нь бас одоо юу байдаг байгаа. Шаардлагатай бол ходоодыг бас хит тавиагаар бас хардаг байгаа. За тэгээд тав дугаарт нь бол соронзон ирснасны технологи аппарат гэж байдаг. За энэ нь бол ингээд МРА гэдэг ихэд одоо ингээд үйл ажиллагаа ний төвшөнд бид нэг 33 эргэт систем дага удаж байна. А бүтцийн төвшөнд гэх юм бол одоо бид нар нуруу нэмра, тэгэ тархины нэмра гэдэг онцлого байдаг шүү дээ. Тэр онцлого маань тэр эмрайтай адилхан тэр соронзон ирснасны технологиор дотор эргэтнүүдийг нь үйл ажиллагааны төвшөнд нь ямар байгааг тодорхойлдог. Ийм бас төвшөлтэй онцлого байгаа. Тэгэхээр одоо бид нар чи ингээд долгион гэдэг чинь маш их чухал юм байна л да. Долгион буюу интернетийн аргаар бид нар одоо юу яддаг шүү дээ Америкт байгаа хүнийг те дууд үрсийг нь хараад интернетээр ингээ хараад болж байгаа тайлхан дотор эргэтнүүдийг тэр долгионы аргаар оншилж байгаа байхгүй юу? Тийм одоо оншилгын арга байгаа. За, ийм таван оншилгын аргаар ингээ багц оншилгоо манай эмнэлэг хийдэм аа. За, тэгэхээр заахас сон сэмрүү эмнэлэг маань сүүлийн үед их хөвчлөн тэ ямар эмчилгээ оншилгоог хийж байна? Хүмүүс яг ямар өвчний шалтгаанаас болж ингэж танайхраа бас төлхөө хандах болж байна уу? Энэ талаар бас дэлгэрүүлж ярай. За, тэгье. За, тэгэхээр ер нь бол манай эмнэлгийн өөрийнх нь зорилго маань хүний биеийг бүхлээр нь аншилж, бүхлээр нь одоо эрүүлжүүлж, за өөрт нь бол урт наслах тэр суур мэдлэгийг олгох, тэ тэр хүнтэй хамтран ажиллаж эрүүл мэндийг хамгаалах ийм зорилгоор ажиллаж байгаа. Тэгэхээр бид нар бол ямар хүмүүс манай эмнэлэгт одоо ханддаг вэ гэхээр нэгдүгээр хандах хэрэгтэй вэ, ханддаг вэ гэдэг бас хоёулаа байга л да. Тэгэхээр би бол зөвлөдөө юм байна. Ер нь бол энэ төрсний дараа за хүүхэд гаргана гэдэг чинь одоо бас их нарийн одоо бэлтгэл те за одоо тэрний дараа тэнхэрнэ гэдэг чинь бас нарийн одоо мэдлэг ийм хэрэгтэй байгаа. За хоёрдугаарт нь бол гинтэл авсны дараа. За гуравдугаарт нь мис заслийн дараа. Дөрөвдүгээрт нь одоо өөрт байдаг ямар нэг зовир шаналгааны дотоод шалтгааныг мэдэж тэрнийг арилгахыг хүсвэл те. За жишээлбэл би одоо толгоо өвдөд идэм юм те. Тэгэхээр тэр толгоо өвдөд байгаа чинь яг юунаас болоод таа. Те. За тархины судасны нарийнслэл хатуурл юм уу эмрээ тарах шаардлагатай юм уу те за одоо тэр хүзүүс хэрний гажилч хоочлтой байгаа даа нөө мэдрэлийн ядаргаа соронзон долгионы хордлого хүнд металлын хордлого байна уу тийм ээ за цус багталт байна уу за одоо яг өөрийн тархины бүтцийн өөрчлөлт байна уу ингээг одоо харвалт одоо хавдрын суур байна уу тийм ээ за өшөө дээр нь одоо ходоод гэц зилэг цэсний гаралтай цус өтгөрлийн гаралтай байна уу нойр багтай байна уу гэд маш олон шалтгаан байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр шалтгааны манай энэ багц оншлогоор оншилж гаргаж ирдэг гэсэн үг. Та яг ийм юмнаас шалтгаанаас болоод өвдөд байгаа юм байна. За бидний одоо оншлогон дээр нэмэлтээр одоо эдийн төвшөнд өөрчлөлт гарах юм бол нэмэлтээр ийм шинжилгээ хийх хэрэгтэй байна гэд. Ингээд ямартай ч гэсэн ингээд яг оншин болохын төлөө явж байгаа. Аха хүмүүс манаас талгаа хөдлөг гэхэд өвчин амдахын толгойн юм уу гал ингээд яваад байдаг. Бараг өдөр болгон шаху бас уудаг хүмүүс их байдаг. Дөө байдаг тий. Манайхан ч одоо 25 жилд нь толгоо өвдсөн гэж ирж байгаа юм чи тий. Тэгэл яад өвдөд байгаа их чи ямар шалтгаантай гэхэд мэдгүй 25 жил өвдөж байгаа л гэдэг ирдэг байхгүй. Тэгэхээр яг бид нар ингээд бүхэл цогцоор нь оншилсны үндсэн дээр бас одоо эмчилгээний үр дүн бас их сайхан гардаг. За өшөө дээр нь гадаадад их олон жил ажилласан бол битүү офисын өрөөнд их одоо удаан сууж ажилладаг бол тийм ээ. За тэгээд эрүүл олон одоо хүүхдүүдтэй болохыг хүсч зорж байгаа бол тэгээ ийм хүмүүс маань одоо манад ирж оншлогоо эмчилгээнд тамрагтаад маш их одоо үр дүнтэй юм бид тий. За тэгээд манай эмнэлэг дээр одоо сүүлийн үед бид нар яг өөрийнхөө одоо энэ 20 жил хөгжүүлсэн оншлогоо эмчилгээнд дээр нэмээд сүүлийн ер нь 4-5 жилд хүнд металлын хордлогын шинжилгээ ийм шинжилгээг
хийж байгаа. За энэ одоо маш их чухал. Тэгэд ер нь бол энэ ярилцлагад орсныхаа үндсэн дээр арт түмэндээ одоо бас энэ хүнд металлын хордлогоо бас ингэж илүү дэлгэрэнгүй танилцуулахыг хүсэж байна л да. За тийм. Тэгэхээр яг хүнд металл гэхлээр ямар ямар элементүүдийг хилж байна те. Тэгэхээр бас ямар ажил мэргэжлийн хүмүүс яг энэ хөөвчнөр бас түлхүү одоо юм өвдөх хандлагатай байх вэ гэдэг юм уу? Энэ талаар бас ойлаа яриа. За тийм те. За тэгэхээр энэ нүд юу байгаа? Хүнд металлын хордлогын шинжилгээ гэдэг шинжилгээг маань болохоор манай Монгол улсад хийдгүй. Аа энийг болохоор бид нэ Солонгос улсын энэ Medinex гэдэг юм лабораторитой хамтран ажилтیں۔ За тэгээд энэ лабораторид одоо бид нар тухайн хүнийхээ үсний дээжиг буюу одоо ингээ хуйхнаас нь 3 см орчим үсийг нь аваад тухайн одоо ингээд юу яадаг ба конвертэнд хийгээд тэгээд анкет хүсэлтийг нь аваад тийм ээ ингээд явуулт юм байгаа. За тэгээд ингээд явуулахаар яадаг вэ гэхээр ийм одоо хариун гэж хурж ирдэг ба. За хариу энэ шинжилгээгээр болохоор 25 төрлийн элементийг шинжилнэ. Тэгэхээр чин одоо хамгийн гол 25 элементийг шинжилж чинь гэдэг чинь хүний биеийг бараг маш нарийн үдчиж байгаа гэсэн үг. Тэгэхээр одоо энд ирсэн байгаа бичгүүд нь бүгд яг Солонгос улсаас тав энэ ингээд Солонгос улсаас ирсэн юм бичиг аа. За энэ хариу. За энэ хариун дээр болохоор жишээлбэл 10 хүнд элементийг үзнэ. За ямар 10 хүнд элемент вэ гэхээр мөнгө ус, хар туглаг, хөнгөн цагаан, байр, кадми, хүнцэл, уран, висмут, талиум, цезиум. Гэт ийм 10 хорт хүнд элементийг үзэж байгаа. За тэгэхээр энэ 10 хорт хүнд элементийн хамгийн аюул нь юу вэ гэхээр нэгдүгээрт одоо мөнгө усны хордлоготой хахад ямар шинжүүд гарах вэ тийм ээ. Гэхдээ за хамгийн түрүүнд одоо бид нэг ихэд өвчлөд идэг тийм ээ. Тархины янз бүрийн өвчлөлүүд ерөнхийдөө бол хүний биед үүсэж байгаа хамгийн аюултай тийм архаг өвчлөлүүд архаг өвчлөлүүдийг үүсгэдэг гэсэн үг. За үе мөчний өвчлөлүүд, илэгний өвчлөлүүд, за бөөрийн тийм ээ. За тэгээ дээр нь сүүлийн үед бол энэ нойр улчирхаа. За тэгээ зүрхний одоо хэм алдагдлыг ч гэсэн үүсгэдэг. Тархилгааг одоо мартамхай, ядрамтхай ийм болгож өгдөг. За тэгэхээр энэ ингээд мөнгө ус өөрөө нэгдүгээр тийм ортой нөлөө үзүүлнэ. За тэгээ даралтын нэгсэг нь нойр муутай болгоно. Таргалуулна. Өшөө дээр нь ус унах тийм ээ. Ийм одоо голгол шинжүүдийг үүсгэж байгаа. За тэгэнгүүтээ энэ мөнгө ус өөрөө ийм хордлогуудыг үүсгэхийн зэрэгцээ хүний биед байх ёстой ийм 15 ашигтай элементүүд байгаа. За натрий, калий одоо маш олон төрлийн ашигтай элемент байдгаас голчлон энэ 15-ыг нь шинжилж байгаа юм чинь. За натрий, калий, кальц, магний, зис, хөхөр, фосфор, хром, манганец, кобальт, төмөр, зис тэгээд энд хөхөр юм ба шүү. За тэгээд зис силен, лити, ванади, молибди. Тэгэхээр энэ ингээ 15 ашигтай элементүүдээс чинь одоо 2-оос 3 одоо элементүүдийн сонгомлоор биес хөөж гаргадаг. За тэгэхээр мөнгө усны одоо энэ хордлоготой байхад юу үснө гэж байна вэ? Энэ силен гэдэг бодис үснэ гэдэг. Силенийг сонгомлоор хөөж гаргана. За тэгэхээр силений тутагдлаа одоо ингээ бамбайны өвчин үүсээд байгаа хүмүүс чинь ингээ силен хэрэглэх хэрэгтэй байдаг. Ходоодны хорт хавдраас сэргийлэхийн тулд силен хэрэглэх хэрэгтэй байдаг тийм ээ. Үйл мөчний өвчин цус багталтаас сэргийлэхийн тулд силен хэрэглэх хэрэгтэй байдаг. Ингээд бид нар ингээ силен гэж юу ч юм бэ гэж мдээгүй байж итэл чинь тэр элемент чинь хүний биед маш их юм хийдэг. Тэр үйл ажиллагаа чинь юу юугаар тутагдаад ингээ явчихаа. За тэгээд өшөө дээр нь энэ дээр хэлэхэд мөнгө усны хордлоготой ээжэс мөнгө усны хордлоготой хүүхэд төрж ийна гэдэг баталцаа. Дөнгөж ингээд ээж хүн төрлөө хүүхдийнх нь үсийг аваад ээжийнх нь үсийг аваад бидний байгаа мөнгө усны хэмжээг үзэхэд яг эквивалент яг ижилхэн гарч ирнэ. Тийм. Тэгэхээр бид нар энэ эрүүл ээжээс эрүүл хүүхэд төрнөө тийм ээ. Тэгэхээр ер нь бол бид нар энэ хүнд металлын хордлогыг бол одоо ярихгүй байх юм аргагүй байгаа тийм. Тэгэхээр бас нэг сонсч байсан зүйл хэлэхэд нөгөө өсөлтгүй жирэмсэлт болоод цэвэрлүүлдэгээ гэд ярьдаг шүү дээ тийм. Тэлгүй яах вэ? Тэгэхээр энэ бас холбоотой юу? Холбоотой холбоотой. За ер нь бол энэ манай энэ шинжилгээг мань ямар хүмүүс үхэх ёстой вэ гэдэг ингээд цаанаасаа байдаг онцлогоонд хамрагдах цар хүрээ. За энэ гурван түвшинд хамрагдана гэж байна. Нэгдүгээр нь жирэмсэн, жирэмслэлт болон жирэмсэн болох гэж буй эхчүүд. За энэ эмнэлгийн онцлогоонд ямар нэг өөрчлөлт гараагүй боловч шалтгаангүйгээр үр зул бах, үр тогтохгүй байх тохиолдолд. За зүв бус хооллолт, стресс зэргээс үүдэлтэй эрдэс шим тэжээлийн тэнцвэрт байдал алдагдсан хүмүүс мөн эдгээр асуудлаас үүдэн удахгүй төрөх хүүхдийнхээ эрүүл мэндэд санаа зовж буй эхчүүд тийм ээ. За хурц хүнд хэлбэрийн жирэмсний хордлого ба төрсний дараах үеийн сэтгэлийн хямралаас болж шаналж буй эхчүүд
Одоо энэ төрсний дараах нөө сэтгэл готрол чинь бас илгэшээд байгаа чинь энэ хүнд металлын орлоготой цаагаар холбоотой тийм ээ. За хүүхдээ хөхөр хооллож буй болон хөхөр хооллох төлөвлөгөөтэй байгаа эхчүүд маань өх хэрэгтэй байгаа юм. За хоёрдугаар бүлэг хүмүүс болохоор үеийнхнээсээ хүүхдүүд гэж аа. Үеийнхнээсээ биеэр харьцангуй намхан хүүхдүүд юм уу? Хооллох хэв маяг нь хөвчээгүй хүнсний бэлэн бүтээгдэхүүн ихээр идэж хэргэлдэг хүүхдүүд. Одоо бид нар чи ингээд ээжүүд ээж аав нар маань ажилдаа гараад явцдаг тийм ээ. Тэгэхдээ хүүхдүүд маань ингээд өөр өөрсдөө хоолыг тааруулаад явж байгаа бол ихэвчлэн одоо бэлэн бүтээгдэхүүн хангалттай хоол хүнс авч чадахгүй байгаа. Тэгэхээр энийг одоо ингээд хүүхдүүд хичээл амарсныхан дараа тийм энэ шинжилгээнд хамрагдаад зундаа бас хүүхдүүдээ ингээд зүг болгоод биеийн бүтцийн эрдэс шимт хичээлийн засаад авах хэрэгтэй. За тайван тогтун байж чаддгүй бөгөөд анхаарал төвлөрөх чадвар сул зэргээс үүдэн сурлагын чанар муу хүүхдүүд. За энэ бас байж болох нь арьсны өрөвсөлт болон харшилт өвчинд шаналж буй хүүхдүүд. За биеийн ерөнхий хөгжилд орой сүлдээтэй болон ханиад томоо байнга тусан өвчин оромтгой хүүхдүүд. За ийм ингээ хүүхдүүдийн төвшөнд бол ийм хүүхдүүд маань өгч болох нэ. За гуравдугаар хүмүүс маань энгийн хүмүүс гэж аа. За энгийн хүмүүс дотроо шүү дээ. Хид таргалтай болон турах орлого хийж буй хүмүүс. За мөн хид турахаа болон биеийн жингээ алдаад байгаа хүмүүс. За шалтгаангүйгээр архаг ядаргаанд ордог хүмүүс. Тэгэл хүмүүс чинь гэдэг өглөө босоод те би гайгүй өдөөсөө шатраал те. Тэгэл ер нь их ядаргаанд орж байгаа. За үс үнэлт илэрч бэлгийн үйл ажиллагааны дороотлолд орж буй эрчүүд. Хид хурдан хөвгшрэлтөөс урьдчилан сэргийлэх сонирхолтой хүмүүс. Тийм. Тэгэхээр энэ бас их сонирхолтой байгаа ч тийм байна. Тийм. Тэгэхээр одоо бид нар чинь аль болох л одоо залуу сайхан байдлыг хадгалахыг хүсэж байна. Тэгэхээр ерөнхийдөө би сайн ингээ уншихад бараг л бүхэн хамрагдмаар юм шиг байна. Ер нь ингээл ойрхон ингээл ойрын хүмүүс ч гэсэн тохиолдог бүхэл шинж тэмдэг бас энд гарч ирж байгаа юм л та тийм. Тэгэхээр бас бараг хүн болгон энийг бас өгцөн бахад илүүдэхгүй яг бидний юу дутагдаад байгаа гэдэг бүх зүйлийг бол энэ шинжилгээгээр гаргаад ирэх юм байна гэдэг нь ойлгож байна. За надад бол бас минь юу манайх бол яг бас их олон хүнд хийхгүй ерөнхийдөө нөгөө эмчилгээний хүрээнд хийгээд байгаа. Тэгээд ер нь одоо 4-5 жилийн хүмүүстэй хийгээд эмчилгээний үр дүнгийн үзээд за одоо ер нь бол энэ ард түмэндээ бас энийгээс танилцуулсан зүйл юм байна гэдгийг бодож байгаа. За надад бас ийм тохиолдол гарч ирсэн. 67 настай эрэгтэй хүн одоо кальцийн дутагдалд орлоо гээл нөгөө кальцийг шинжилдэг бүх шинжилгээний үдээр үзэл дутагдалтай байна гээд тэр хүн бол бас маш их хэмжээний кальц хэрглэсэн байсан. А гэтэл тэр хүнд энэ хүнд металлын хордлог ихээр хөнгөн цагаан, хар туглаг, мөнгөс гурлангийн хордлог илэрсэн баггүй. Тэгээд тэр хордлогын тайлангууд кальцийн хэвийн хэмжээнд орсон юм тохиолдол байгаа. Тий. За өшөө одоо ингээд хүүхэд нь ингээд байнга хоолоо өвдөд үрсэд идэг юм хүн байсан. За тэгээд тэр хүүхнийг үтсэн чинь цайрын дутагдалтай байсан. Тэгээд тэр цайрын дутагдлаас яаж ийнү гэхээр хүүхдийн ингээд нөгөө өвчлөмтгий үрсэмтгий болоод дархлаа муудаад тэгээд байгаа. Тэгээд тэр үрслийн одоо эмчлээд одоо энэ дээр байна л да. Үрслэн ингээд Асло гэдэг үрсэл CRB гэдэг үрслэлийг заадаг үзүүлэлтүүд 3-3 нэмэгтэй байсан бол энэ хүн эмчилгээ хийлгээд өөр одоо энэ дээр давхар антибиотик дээр яваагүй байхгүй да. Зөвхөн одоо энэ хүнд металлын хордлогын эмчилгээ хийхэд эднэр баг ингээ хасах болсон байгаа даа. Тэгэхээр ийм гой бас сайн үр дүн гарсан байна. За үр дүн бол өөртөө хангалттай гардаг. Тэг гол нь л хүмүүс яг өөрсдөө л оншлуулаад эмчилгээгээ зөв сайхан эхлэе явуул. Тэгээд бас энийгээ бас бид нар чи Монгол хүн юм болохоор бас улам хөгжүүлээд одоо энд нөгөө гаднаас ирсэн шинжилгээний хариунд энэ дээр нэрэг гүйц тайлбарлал ийм байгаа 10 хүнд элемент 15 ашигтай элементээр шинжилсэн. Дараа нь болохоор хүнд металлын хордлогоо хүнд металлаас ямар ашигтай элемент буурж гинөө. За энд кадми хордлогоос цайрын дутагдал орж гин. Мөнгөн усны хордлогоос селений дутагдал орж гин. За энэ хөнгөн цагааны хордлогоос төмөр болон фосфорын алдагдаж байна. Жишээлбэл цус багдалтай ингээд тохиолдлууд байдаг тийм. За тэгэхээр энэ маань бас хөнгөн цагааны хордлого бас байж болох нэ. За фосфор хар туглааны хордлогоноос болж яаж гэнэ үү? А фосфор бол хүний бие одоо Монгол анга ухаанд ч гэсэн ер нь фосфор ч нь бол ер нь юу мэдрэлийн эсэ гадна талын бүрхүүлэлд оролцдог. Баггүй фосфор бид. Тэгэхээр тэр маань яаж ин мэдрэлийн бүх төрлийн хямрал үүснэ гэсэн үг байхгүй юу? Энэ хөнгөн цагааны орлоготой.
одоо бүх төрлийн одоо нэг өдөр нуруу нүддэг ч юм уу, нэг өдөр төгс судалгаа ч үгүй юм уу, нэг өдөр ингээд нойр болдог ч юм уу гэдэг маш олон төрлийн шинж тэмдэг гарч ирсэн гэсэн үг. За тэгэхээр за дараа нь хард тулгын ордлоготой үед бол кальцийн дутагдал, хүн хард тулгын ордлоготой үед цайрын дутагдал илэрч байна. За өөрөөр хэлбэл хүнд металл болон ашигтай элемент хоёрын хоорондын харьцаа гаргаж байна. За дараа нь бол яаж ийм вэхээр энэ ашигтай элементүүдийн хоорондын харьцаа гаргаж байна. Энэ бас их чухал. Жишээлбэл энэ хүнд маань яаж ийм вэхээр кальц кали харьцаа алдагдсан. Энэс гипотиреоидизм буюу бамбайн дутагдал үүснэ гэж байгаа юм. Тэгэхээр энэ кальц кали харьцааг нь энэ хүнд металлын хордлогыг эмчилснээрээ зөв байдалд оруулах гэдэг гэсэн үг. За дараагийнх нь юу гэж ийм энэ юуних. За натри кали харьцаа алдагдсан учраас архаг стресст орно гэж байгаа юм. Стресс их өртөмтгий болно. За тэгэхээр энэ хүн дээр ихэд ингээд 6-7 одоо өөрчлөлтүүд илэрсэн байна. За дараа нь болохоор эдгээр одоо хямралаас ямар ямар өвчин үүсч болох вэ гэдэг маань тухайн хүн болгон дээр өөр өөр ийм ийм өвчнүүд нүүснэ гэж хурж ирсэн. За жишээлбэл энэ хүнд маань ингэж байгаа харшил, үе мөч өвдөлт, сахар, ядрах, халуурах шинж, халуурах буюу бие зарзах шинж, дархлаа сулрах, мэдрэлийн цочромтой байдлах, биений мөрх өмдөх өвдөлт, за эрт цэвэршилт, булчин гин чангарч өвдөлт. За хоолны туршилт буурах. За сэтгэл санаагаар нөгөө депрессин гэж аахгүй юу? Сэтгэл санаагаар унамтгай болох. За нүд ядрах. За ийм уур хөрөмтгий болох. Үс унах. Ходоод гэцний хоолны шингээлт муудах. Яс сэргэж, арсны өвчин, стресс үүснэ. За тэгвэл энэ хүн маань яаж эмчилгээ хийх хэрэгтэй вэ? За селен, вегийн комплекс, за цинк, за тэгээд энэ сайн тосыг хэрэглэх ёстой гэж байна. А эмчилгээ нь болохоор ийм гурван бүтээгдэхүүн одоо тий гурван одоо ийм яг ийм гэж хэлэхгүй бас энэ витамин хүрээд ийм зөвлж ирдэг байгаа. Тэгэхээр тэр витаминууд нь одоо цаанаасаа ингээд зөвлөд ирдэг. Тэр витаминуудаа бас Монголд одоо ингээд аль байсны оруулж ирдэг газар байгаа. Тэндээс нь авчин. За тэгээд тэрнийг аваад уучна. За дараа нь болохоор энэ дэр бүр наривчлаад хар туулга ямар байна уу? А гол нь ингээд жишээлбэл би энэ саний энэ хүн гарч ирэхэд энэ шинжилгээ болно өгдгөө байсан бол би ингээд одоо за цайрын дутагдалтанд нэг тим юм үгүй за фосфорын тэгэ засъя гэж тэгэн штэ тий. Тэгээ зөндөө болон арга аргачлалаар одоо эмчилгээд үзээд үрдүн бас тэр нөгөө 67 настай хүний юу уудаг шиг нөгөө цайр кальц уудаг шиг ингээд оролдоод явсан байхгүй юу. А гэтэл энэ маань тэр цаанаасаа шууд эмчилгээний одоо юу нэ тактик эмчилгээний зөвлөмж нь хүрээд ирдэг. Энэгээр их даа уу. Тийгүй яг уу. Тий одоо ингээд нэг ширхгээр өдрийн 3 удаа хоолны дараа гэдэг ингээд тий хоёр ширхгээр өдрийн 3 удаа хоолны дараа гэдэг ингээд бүгд эрэ хүрээд ирч байгаа. За тэгээд энэ шинжилгээ маань бүр их наривчлаад цаашаага жишээлбэл энэ хүнд хар туглааны хордлог ийм өөрчлөлт ийм бодисудаас болж үүссэн байж болох нэ. За үйл ажиллагааны юм байна. Патофизиологийн юм байна. Тийм ээ. За тэгээд клиникийн одоо илэрх шинжний юм байна. Идэж уух хоолунд нь энэ байна, идэж болохгүй хоолунд нь энэ байна. Ингээд хүрээд ирчихсэн. Тий. Тэгэхээр энэ маань одоо бас их гоё дэлгэрэнгүй сайхан гардаг юм шинжилгээ байгаа. Аа нэг юм нь бол ингээд шинжилгээнд явуулаад нэг 21 хоногоос 30 хоногийн дотор хариуурдаг. Яг удаж хариуурдаг. Гэхдээ яг үүтэй хүн ингээд насаараа ямар хүнд металтайгаа мэдхгүй, ордлоготой байснаа мэдхгүй байсныг утгад нэг 21 хоног хүлээхэд хариуурдаг ирэх байхгүй. Тийм байна. За тэгэхээр ихэвчлэн за яг энэ хүү одоо хийдэг элементүүдийг тий элементүүдэр өвчлөх хүмүүс нь гэвэл уул уурхай чиглэл рүү бас их түлхүү орж өгөх юм болов уу гэж бас бодож байна. Тэглгүй яг тэглгүй яг. Тэгээ энэ дээр бас байгаа шүү. Ер нь бол энэ нөгөө хаанаас үүсэж байгаа вэ гэдэг нь юм гурван төрлийн нэг бас ингэж юу байгаад байгаа зүйлүүд байгаа юм. Шалтгаанд нь. За нэгдүгээрт нь ахуйн гаралтай хордлого гинэ. За тэгэхээр гал тогооны хэрэгсэл сав суулга утаг гэх мэт. За бид нар чинь нөгөө дээр үед хөнгөн цагаа сав суулганд тоол хийдэг байсан шүү дээ. Тийм. Тэр байгаа. За тэгээд дээр нь бид нар чинь бас одоо айрг цагаагаа хэрэглэх гээд нөгөө цинхэр өнгөтэй сав суулга. Тийм ээ. Усны сав. Монголд одоо бид нар чинь усны сав, шар сав байгаа шүү дээ. Тэр сав. За тэгээд утаг гэх мэт гэж байгаа байхгүй бас энэ сав суулганаас авч байна. За хоёр дахь нь сангийн хэрэгсэл. Сангийн хэрэгсэл. Өөрөөр хэлбэл нөгөө ингээд одоо PVC-гээр юу байдаг шүү дээ юм. Саар лөнгөтэй ус дамжуулах хоолоо тийм. Тэднээс авч болно гэж шүү дээ. Тийм. За 3 дугаарт нь хүнд металл ихээр агуулсан барилгын материал. Одоо ингээд тий эмнэлгийн, хүүхдийн цэцэрлэгийн, сургуулийн тэгээ хүний ингээд амьдардаг орон барьны тий
бодогч нь одоо тэр хүнд металл хэр агуулж байгаа гэдгийг одоо маш нарийн үзэж бодох ёстой юм байна шүү дээ ер нь. Тийм бид нар ч одоохондоо яг ингээл бид нар одоо ингээл анх яриад явж байгаа болохоос биш. Тэгээ цаашдаа юм хөгжих байхaltaй сайхан болох байх. Хэдэ мэдээд авчих хэрэгтэй тий. За дараа нь болохоор орчны гаралтай хордлого гинэ. Агаар усны бохирдол. Агаар гэдэг маань одоо бид нар мэдэж байна. Агарын одоо энэ утаа тоос байна. Аа өшөө дээр нь нөгөө юу машинтай явж хахад уртлын машины утаа ингээ ороод ирдэг шүү дээ тий машин лөө. Тэгээ тэднэрээс чи маш их одоо хүнд металлын хордлого орох байна. Бид нар бол зөвхөн өвөлдөөл заалан батар өвөлдөө утаатай олчлоо ингээл тухайг дээр аягүй стресстэй дэдэг. Гэвч одоо 100 ч гэсэн ялгаахгүй бид машин унжил байгаа юм чинь бас шүү дээ яг үнэ. Элемент өдр өвчлөнөл гэсэн үг юм тийм байна. Тэгээд өшөө дээр нь юу байгаа? Агаар дотор ч тамих. За одоо ингээд эмч хүн одоо телевизээр гарч байгаа хэрэг юу лээ? Бүгдээрээ л тамхинаас гармаар л байна ерөөсөн. Тийм. Яаж игээ тамхинаас гармаар вэ? Түүнээс гадна тамхи татдаг аавын охтууд бас айгүй их тийм хордлоготой байдаг. Өвгүүд нь ч гэсэн их хордлоготой байдаг. Ер нь одоо хүүхдийнхээ хажууд 1 жил тамхи татгаад том болсон байх 20 жил тамхи татсантай тэнцвэрс би хордно би хорд бодис бид нь хоримтлагдсан юм байна. За энийг бас анхаарах хэрэгтэй. За дараа нь усны бохирдол. За усыг бол бид нэр аль болох одоо шүүсэн тий ийм ус хэрглэж явах хэвээр энэ усыг бол ярих юм бол бас л одоо хідэн цагийн ярих ажил гарна. За тоос тоосонцор тий PM одоо нөгөө нэг 10 гэж байгаа хгүй энэ дээр бол ялангуяа хөрсний бохирдол 3 дугаарт нь хөрс. За тэгээд тэр хөрсний бохирдол дотор ч одоо тэр пестицид гэдэг хүнс ногоог ургуулдаг, шавчээс хамгаалдаг тэр бодис маш их хүнд металлын хордлоготой гэж байна. Одоо яг үнийг хэлэхэд алим гэд байлаа хэ тэр алимыг тархын тул 100 төрлийн бодис хэрглэж байгаа гэж байна. Тэгэхээр чи бид нар аль болох одоо органик юм хэрэглэхийн төлөө тий энийг мэдих одоо эмч хүн би өөрөө болж ингээл имлэг дээр өгнө үзэл суугаад байх биш тий энэ чинь бас телевизээр ингээд ард түмэндээ бас хэлмээр байгаа байхгүй. За дараа нь үйлдвэрийн чанартай хордлого. Одоо энэ маань яг чиний маань асуусан тий үйлдвэрийн хорт хаягдал, үйлдвэрийн гаралтай хорт утаа, үйлдвэрийн хэрэгцээт хорт хүнд металл агуулсан бараа материалаас авч болно гэж байна. Тэгэхээр ингээд үндсэн 3 чиглэлээр одоо энэ хүнд металлын хордлогыг бид нар авч болно. Дөрөвтг нь бол эхээс хүүхдэд дамжиж болно гэж байгаа. Тэр бас нэлийн хүнд асуудал. Тэр бас их хүнд асуудал байгаа. Тий, тэгээд тэр цайрын дутагдaltaй охин маань шинжилээд үцгээд бас ээж нь бас хөнгөн цагааны хордлоготой цайрын дутагдaltaй байсан. Өөрөөр хэлбэл ингээд цайрын дутагдал нь одоо ээжээс нь хүүхдэд нь дамжсан. Яг энэ бодиттой жишээ. Тий, ийм байгаа. Тий, миний бүр маш ойрын хүн баггүй тэр хүн байна. Тий, тийм учраас би бас ингээд ярьж болж байгаа. За тэгээд бид нар одоо энэ яг хүнд металлын хордлогоо сайхан хийчлээ. Тэгээ өөрсдийнхөө оншилгооны аргуудаар оншилчлоо. Тэгэнгүүтээ хүнд металлын хордлогоо бол гурвалсан аргаар имжилж байгаа. За, нэгдүгээр нь бол бид нар уламжлалт аргаараа барай засалтайгаа хослуул имжилж байгаа. За, ер нь энэ манай имлгийн барайны онцлог бол их онцлог л доо. Ард түмэн маань бас одоо бид хийдэж одоо 21 жилийн барайгаа боловсруулгаа ажиллаж байгаа. Тий. Ард цаг нуурын барайгаар анх 2001 онд одоо магистрийн зэрэг хамгаалаад Монголд одоо бас юм шинжилгээ ухааны үндэстэй нэвтрүүлээд тэгээд бид нэ ард цаг нуурын барайгаа Монгол имлгийн барайтайгаа за Европ имлгийн иллиг засалтайгаа нийлүүлээд Монгол одоо сонгодог барай боловсруулсан. Тэгэхээр энэ барайгаараа барихаар хүний биеийн хордлого маш сайн таалагдана. За энэ хүнд металлын хор байж болно, идэ ундааны хор байж болно, эм тарианы хор байж болно, нян шимэгч бактери мөөгөнцөр вирусийн хор байж болно, тэ. А энэ хумс хуруугаа боддог ийм бодисуд байж болно, тэ. Бодисуудын хор байж болно. Ер нь бүх төрлийн хордлого одоо таалагдахад маш их хэрэгтэй. За хоёрдугаарт нь бол энэ эмчилгээний арга нэгэ хүрээд ирдэг байгаа. За гуравдугаарт нь бол бид нар Орс эрдэмтэд маань бас их юм шинжилгээ ухаанч хүмүүс тэгээд энэ хүнд металлыг имчилдэг тийм имчилгээний арга бол бид нар бас орц имчнээрээс суралцаад тий тэр нь бас Монгол улсын бас бүртгэлд орсон юм имээр бас имчилж байдгийг ер нь бол тийм гурвалсан аргаар имчилж байгаа. За тэгээд эцэст нь хэлэхэд бол хүний биеийг одоо имчилгээний төлөө ингэж хамтарч тий бид нар ингэж ажиллахад таатай дуртай байдаг. Манад өчигдөр нэг юм хэмлэгээс ихтэй гарсан чинь тэгнэ. Одоо танад чи их давуу тал байна ярста. Та эд чинь ингээд барайтай юм байна. Юу, хоол нь их сайн юм байна. Эмчилгээний хоол та кето хоол өгдөг, үе мөчний хоол өгдөг. За юу яд юм байна.
гоё хий ядаргааны хоол өгдөг гоё юм байна. За тэгэнгүүтээ физик имчилгээтэй юм байна. Ийм тариаг нь хийгээд өгч дээ. Үе мөчний имчилгээг нь хийгээд өгч дээ. Би бүр үе мөчний имчилгээ хайгаад бүр энэ үеийн шингэн мэнгний чинь авахлах гээд бүр хороолоор охинтойгоо зөндөө хайсан шүү дээ. Тэгээ зөндөө хайсан шүү дээ би өөстэй. Тэгээ харин энд ирээд танайхыг байнач гэж мэдээгүй юм. Зүгээр хуучин имчилүүлчихсэн болохоор ирсэн чи таа бүр сайжирцсан байна. Юу нэгээд та бүхний Facebook пейжээр хандаад үзэхэд л ер нь хүмүүсийн сэтгэл бол нэлээд ам сайтай байгаа нь харагдсан л та. Үнэхээр сайхан имчилгээд гарлаа. Тэр нь ч тийм байна. Тэр нь ч гоё байна гэл тээ. Оо ямар гоё. Тийм сэтгэлдүүлийг бас би олж уншсан. Баярлалаа. Тийм тэгээд өөрхөн тэр эмээ болохоор Facebook-ос сэтгэл бичиг байхгүй юу? Эмээ юм чинь тэр Facebook байхгүй байхгүй юу? Тийм. Тэгээд тэр эмээ чи айгүй хөөрхөн тийхтэй надад амар гоё ингээд бүр тулч хоёлох нь уулзж байгаад айгүй хөөрхөн тийж хэлсэн. Тэгээд тэр нь бид нэр ингээд ард түмнийхөө төлөө үйлчлээ. Тэр маань ингээд хүмүүст хүрээд тэгэнгүүт бид нар ч ингээд ажиллах эрч хүчийг улам аваад тий. Ингээд бүр амар гоё улам одоо яаж имчлэх вэ? Дотоо юм үлдээчихгүй юмсан яах вэ ихөө гэд ингээд явж ин да. Тий. За. За та бүхэн юм бас ярилцах цаг өндөрлөх тийшээ хандж байна. Тийм учраас хоёлаа бас үзэгчтэй уриалаад одоо саяны ярьсан шинж тэмдгүүд байна шүү дээ. Тий одоо толгоо өвдөхөд ямар ямар юм дутагдлж байгаа учраас ийм болж байна гэдэг гэх мэтчлэн зэлсэг хоёлаа одоо үзэгчтэй уриалаад бас энэ хүү шинжилгээнүүдийг бас өгч өөрийнхөө биед юу хэрэгтэй байна, юу ашиггүй байна те. Тийм зэлсэг бас мэдэж аваарэ гэдэг уриалгыг нэг төвшүүлээ. За тэгье. За тэгэхээр эрүүл байна гэдэг бол эрхэм баян, эрүүл мэнд гэдэг бол ингээд нэг өдөр алга болчтгүй. Алга болсон эрүүл мэнд маань ингээд аажмаажмаар алга болно. Алга аажмаажмаар алга болсон мөртлөө эргээд олохдоо бүр аажмаажгаар олдно. Тийм учраас ер нь аль болох одоо ингээд эрүүл мэндээ хувцсыг нөгөө шин дээрээс нь гэдэг шүү дээ, тий. Тэрэн шиг эрүүл мэндээ одоо аль болох сайн байгаа дээр нь юм бүр нэг хүндрээд одоо ингээд зовир шаналгаа хит их өхөөс нь өмн, тий. За ямар нэгэн зовир шаналгаа өгжсэн ч гэсэн дотоод шалтгааны мэдэж арилгахыг хүсвэл ийм одоо уламжлалт жавраа босолсон ийм аншлагаанд одоо хамрагдаарэ манайхан тий. Тийм тэгээд бид нар ямартай ч гэсэн таны төлөө ингээд үйлчлэхэд бэлэн байна аа тий. Хосван сүмрүү имлэг та бүхэндээ одоо үйлчлэхэд бэлэн байна. Цинхэр дэлгэцээр учран залхтаа дандаа баяртай байдгаа. Бүгдээнд нь ирүүлэх аз жаргал сайн сайхан бүхнийг чин сэтгэлээсээ хүсэн ерөөё. За үзэгчдүүд нас таны хэлсэн зүйлсийг бас нилээн сойлгож үтсэн баха гэдэгт итгэлтэй байна. Ингээ танай эмэлгийн хамт олонд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Маш олон хүмүүсийг бас ирүүл инх сайн сайхан болгоорой гэж баярлалаа. За үзэгчдээ ингээ кофе цай болон маань энэ хүрээд өндөрлөх болж байна. За тэгэхээр өнөөдрийн маань зочноор Хосван Сэмбрүү эмэлгийн ерөнхий эмч клиникийн профессор Бачаргал эмч маань өргөдөн ирж оролцсон байгаа. Ингээд өглөөний минь Улаанбаатар хөтөлбөртөө хамтгаараа үзэгчтэй.